Албан журмын даатгагчдын холбооноос толилуулах нь. Дөрвөн настай. Өө, тэгсэн чинь бөөн үнс нурам толгой маань агараад. Бөөн цус. 7 8 оёдол тавиасан. Тэгээ ер нь энэ дуулгагүй явсны харгаа шүү дээ. Та нар ч гэсэн энэ дуулга байнга өмсөж бай. Ер нь тэр цагаас хойш би орондоо орохдоо л тайлдаг болсон юм. Тэгээд энэ Ганбаах л хэлж байгаа болохоос үнэн үг шүү аа. Заавал өмсөж байгаа нь тустай шүү. Нээрээ үнэн шүү. Бүгдээрээ дуулгаа өмсөж шүү дээ. Монгол хүн, Монголын баялаг.